Сайн бацгаана манайхаа шинэ бичлэгтээ тавтай морил. За өнөөдрийн бичлэгээр бүгдээрээ хэрхэн даалд ухамсар, хэрхэн итгэл үнэмшлээ өөрчилснөөрөө амьдралаа тэр чигээр нь өөрчилж болох вэ? Хэрхэн өөрийнхөө хүсэж байгаа зүйлийг маш хурдан амьдралдаа манифест хийх вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцгаая. Одоо чиний байгаа байдал, чиний амьдарч байгаа байдал чинь чиний өөрийн, чиний итгэл үнэмшил бий болгосон зүйлс. Та нар магадгүй зөндөө олон сонсож байсан байж магадгүй хүмүүс зөндөө олон ингэж ярьдаг. Тэднийх гэр бүлэрээ тийм, тэднийх удмаараа тийм гэх мэт жишээний яагаад хүмүүс ингэж ярьдаг вэ гэх юм бол бид нар багаасаа ахуулаад ямар нэгэн итгэл үнэмшлийг өвлж аваад тэрэндээ бат итгэждэг. Биднэрт угаасаа багаасаа би ийм итгэл үнэмшилтэй болно гэж сонгох сонголт байдгүй. Бид нар автоматар аав ээжийнхаа хүслээр тэр итгэл үнэмшлийг өөртөө суулгадаг. Яагаад гэвэл бид нар буруу зүйл хийвэл шийтгүүлнэ гэж боддог, сайн зүйл хийвэл шагнуулна гэж боддог. Тийм зүйл хийж ээж, ингэжээж, тэгжээж тэр нь таалагдана, нийгэмд хүлээж авагдана. Тэгвэл намайг хүмүүс тоон харин тихгүй бол эдгээр намайг хүлээж авахгүй, ингэхгүй тихгүй гэсэн айдас биднэрт суудсан байдаг. Үүнээс эхлээ биднэрт жүжиглэлт ч юм уу, худлаа хилэлт ч юм уу, хүний янз бүрийн зан авир бас үүсэж эхэлдэг. Тэгээ хэсэг хугацааны дараа бид нар том болох тусам бидний өөрийн гэсэн итгэл үнэмшил маань суудаг байгаа. Энэ итгэл үнэмшил маань яг үннийг хэлэхэд чиний өөрийн чинь биш, чиний аавын чинь итгэл үнэмшил, ээжийн чинь итгэл үнэмшил, эсвэл зүгээр нийгмийн оршиж байсан итгэл үнэмшил чиний итгэл үнэмшил болж хувирдаг. Тэгвэл итгэл үнэмшлээ өөрчлөх нь яагаад чухал вэ? Яагаад гэвэл хэрвээ бид нар өөрийнхөө хуучин энэ бусдын итгэл үнэмшлийг өөртөө хадгалаад байх үед яг эдгээр хүмүүсийн амьдралыг үргэлжлүүлнэ гэсэн. Жишээлбэл миний хувьд ч гэсэн би одоогийн энэ байгаа байдлаа бий болгохын тулд зөндөө олон надад байсан, манай гэр бүлд байсан, манай удамд байсан итгэл үнэмшлийг бүгдийг нь явуулах хэрэгтэй байсан. Тэгээ бас явуулж чадсан. Яг гэвэл одоо та нар магадгүй миний контентийг үздэг, миний Instagram, Facebook бүх юмыг дагдаг бол мэдэж байгаа бах. Би өөрийнхөө биедээ маш их анхаардаг, дасгал хөдөлгөөн хийдэг, байнга эрүүл хоолдог. Тэгээд бас энэ mindset, сэтгэлгээ, даалд ухамсар эдгээр зүйлд маш их хөрөнгө оруулалт хийгээ суралцаад үүнийгээ бас зөндөө олон хүмүүстэй хуваалцдаг байгаа. Гэхдээ хэрвээ та нар магадгүй энэ охин ийм юм чинь гэр бүлийнх нь бүгдээрээ ийм бах гэж бодож байж магадгүй. Гэхдээ бүр шал эсэргээрээ шал өөр байсан. Миний хувьд гэх юм бол 4-5 жилийн өмнө миний өмнөх итгэл үнэмшил байх юм бол би аавынхаа талыг дуурайсан, элсэн чихрэн маш их дуртай. Тийм учраас чихэрлэг зүйлэнд маш их дуртай байсан. Гэхдээ манай аавын талын эмийг гэх юм бол маш их илүүдэл чинтэй, элсэн чихрэн маш их дуртай. Эрүүл хоолтын дандаа эсрэг дандаа тийм зүйл хийдэг, тиймэрхүү хүмүүс байсан байгаа. Гэхдээ миний хувьд би өөртөө юу ч хэлсэн бэ гэх юм бол би өөртөө баг зэрэг тиймэрхүү байдлыг мэдэрч байгаа ч гэсэн эдгээр хүмүүсийн амьдрал нь миний амьдралыг ерөөсөө шийдэхгүй. Тийм учраас би эрүүл зөв хоол нь өөртөө анхаарна. Тэр хүмүүсийн үргэлжилсэн амьдрал нь миний амьдралыг хизээж шийдэхгүй гэж өөртөө хэлээд тэрнээс хойш та нар миний хийж байгаа зүйлийг харъя гэх юм бол манай удамд магадгүй байгаагүйгээр бүр шал өөр. Тийм учраас хэний ч амьдрал, хэний ч үзэл бодол, хэний ч итгэл үнэмшил миний ирээдүйн амьдралыг тодорхойлохгүй гэдэгт ер нь бол бат итгэсэн. Тэрнгээрээ дамжуулаад би зөндөө олон юмыг өөрчилж чадаж байгаа. За хоёр дахь сэдв нь би юу ярих гэж бодож байгаа вэ гэх юм бол өөрийнхөө дотор байгаа тэр итгэл үнэмшлийн үрийг муу үрийг устгаад сайн үрийг тарих байгаа. Биднийг багаас эхлээд ямар нэг үрийг бидний тархинд суулгацсан байдаг. Тэрийг услаад ургуулах уу, эсвэл тэнд нь мөхөөх үү, ямрын ургуулад, ямрын зогсоох уу гэдэг нь бидний сонголт байдаг. Жишээлбэл та нар магадгүй миний өмнөх бичлэгийг үзэж байсан бол мэдэж байгаа бах. Миний өсвөр нас надад маш хэцүү байсан. Ягаад гэвэл анх удаа зөндөө олон зүйлийг туулаад нүрээрээ дүүрэн батахтай, өөртөө итгэлгүй, өөрийгөө дандаа харьцуулдаг. Тэр үе маань надад үнэхээр хэцүү байсан. Яг охтууд чинь тэр үедээ жоохон маягалж эхэлдэж штэ. Ээжтэйгээ ерөөсөө нэг сайн ойлголцож өгдөггүй, намайг тгээж гараач, эсвэл дэлгүүр гараад ир гэвэл би гарахгүй, би яаж ингэж миний нүрэн дээр батг гарчаад ах чинь би гарахын ингийн гэж аягүй их маягалдаг байсан. Гэхдээ тэр үед
манай ээж надад юу гэж хэлдэг байсан бэ гэхээр үнэхээр их хайрладаг, үнэхээр сайн ээж гэдгийг мэднэ. Гэхдээ манай ээж зүгээр надад юм бодохгүйгээр дандаа тгээ хэлждэг байсан байхгүй юу? Чи ер нь өөрийгөө юу гэж бодоод байгаа юм? Чи тийм өөрийгөө хөөрхөн мөөрхөн гэж бодоод байгаа юм уу? Чи ерөөсөө тийм биш. Бити ингээд маяглаа те гэд тэрийг зүгээр намаа ингээд даруухан болгоод жоохон тэгэх гэж л уг нь бол хэлдэг байсан юм шиг байгаа. Гэхдээ тэр үг нь надад даалд ухамсараараа айгүй их нөлөөлцсөн. Тэгээ яг тэр өсвөр насны үед чинь хүүхдүүд айгүй эмзэг байдэн штэ. Тэгээд би тэр үед юугээд итгэцэн байсан бэ гэхээр би тийм онцгой биш юм байна. Би тийм хөөрхөн охин биш юм байна гэд ерөнхийдөө бол өөртөө итгэцэн байсан. Тэгэхээр яагаад ингээд баг багаар тэр чинь ингээд цугларсаар байгаа тийм итгэл үнэмшил надад суучж байгаа штэ. Тийм ч учраас өөртөө айгүй итгэлгүй байсан. Тэгтээ ер нь бол өсвөр настай ах ч юм уу намайг дандаа хүмүүс хөөрхөн тийм ийм гэдэг байсан ч ихсэн нэг л мэдсэн чинь би тэр жижигхэн үрийг өөр ирэхгүй өөртөө тарьсан байсан. Ягаад гэвэл манай ээж бол үнэхээр бүр гайхалтай хөөрхөн үзэсгэлэнтэй юм. Хүн болгон манай ээжийг айгу хөөрхөн гэдэг. Гэхдээ манай ээж зүгээр нэг юм ботхгүйгээр надаа юу гэж хэлдэг байсан бэ гэхээр ээж нь ийм хөөрхөн байхад миний өхөө ээжигээ дуурайхгүй. Тэгээд явж байгаад аавыгаа дуурайчихын. Тэгээд аавыгаа дуурайгаад ийм царай муутай гэх ч юм уу зүгээр ингээд хилчдэг байсан. Тэгээд тэр нь ингээд зүгээр л надад ингээд баг багаар суудсан. Тэгээд миний бодлоор тэр намайг бас өөртөө жоохон ихтгэлгүй болоход ерөнхийдөө бол нөлөөсөн байж магадгүй. Гэхдээ одоо та нар намайг харж байгаа бах би зөвхөн энэ итгэл үнэмшлээс өөрийгөө чөлөөлөөд одоо тэгсэн чинь би маш өөртөө итгэлтийгээс гадна бусад эмэгтэй охтууд ч ихсэн одоо хэрхэн өөртөө итгэлтэй байх вэ гэдэг талаар одоо заагаад явж байгаа. Миний хувьд гэх юм бол би ээжтэй маш их хайртай, манай ээж ч гэсэн надад маш их хайртай. Ерөнхийдөө бол надад ийм итгэл үнэмшлийг суулгалаа гэд аав ээж ч юм уу те бусад хүмүүсийг шүүмжил хийхээ оронд зүгээр энийг мэдэж аваад тэгээд энэ травмагаа өөрөөр эргүүлэх хэрэгтэй гэх юм уу. Миний хувьд би угаасаа энэ зүйлийг туулах ёстой байсан. Туулсан ч ер нь бол зүгээр эсэн. Туулснараа дамжуулаад би бүр илүү өөртөө итгэлтэй болоод энэ талаараа тэг хүмүүс YouTube-ээр та нарт тараагаад явж байгаа. Тийм учраас угаасаа хүн болгон ямар нэгэн зүйлийг хэцүү зүйлийг өөртөө итгэлгүй байдлыг иймэрхүү итгэл үнэмшил тэг зөндөө олон зүйлийг ер нь л туулах ёстой байдаг. Тийм учраас юу өөрт чинь яг саад болоод байна. Тэр итгэл үнэмшлээ олж мэдээд өөрчлөх нь л ерөнхийдөө бол хамгийн чухал. Одоо миний хувьд гэх юм бол би яг энэ зүйлийн талаар мэдээд авсан болохоор би юу сонсож чинь, юугээр өөрийгөө хүрээлүүлж чинь, ямар хүмүүстэй хамт байх вэ гэдэгтээ маш их анхаарлыг тавьдаг. Жишээлбэл манай удамд ч гэсэн те зөндөө олон ах эгчнэр ч юм уу тийм хязгаарагдмал майндсеттэй токсик тийм хүмүүс зөндөө байгаа. Гэтэ энэ бол миний амьдрал учраас би заримтай нь бүр холбоо барьдгүй ч юм уу надад тэгэж катсан хүмүүс ч гэсэн зөндөө байгаа. Найзуудын хувьд ч гэсэн хэрвээ миний хүсэл мөрөөдлийг дэмжиж ойлгож чадахгүй байх юм бол тэр хүн бол миний хүрээлэлд яагаад ч үлдэж чаддаггүй. За дараагийн миний хийсэн маш том өөрчлөлт бас юу байсан бэ гэхээр бурхны талаарх итгэл үнэмшил маань маш том өөрчлөгдсөн. Ерөнхийдөө бол би багаасаа цоглоонд явдаг, багаасаа бурханд итгэдэг. Тэгээд чи ямар ч бурхан хорвоо ертөнц юунд ч итгэж байсан болон тэгтээ хүмүүсийн даалд ухамсараараа итгэдэг зүйл нь юу байдаг вэ гэх юм бол мэдээ чи сайн хүн байх ёстой, өгөөмөр байх ёстой, тийм байх ёстой, хүлцэнгүй байх ёстой гэд бид нар бүхэл шашинд ер нь бол тэгж суралцдаг шүү дээ. Гэтэ нэг зүйл нь бид нар даалд ухамсараараа юу гэж боддог вэ гэх юм бол чи одоо шуналтай байж болохгүй, баян болохыг хичээж болохгүй, мөнгө тийм чухал биш. За мөн түүнээс гадна карьер, алдар нэрийг одоо хөөхн тийм сайн зүйл бишээ гэж одоо тэгж жоохон ингээд даалд ухамсараараа суудсан байдаг. Миний хувьд ч гэсэн өөр ирэхгүй бас тийм бодолтой жоохон болцсон байсан. Мэдээж би өгөөмөр байх ёстой, сайхан сэтгэлтэй байх ёстой. Бүх зүйлийг одоо зөвөр хийх ёстой гэдгээ бол мэднэ. Гэхдээ нэг зүйлийг би өөрчилсөн. Одоо би юу гэж боддог вэ гэх юм бол би бол бурхны бүтээл, бурхны хүүхэд, эсвэл бурхны нэг хэсэг. Тийм учраас бид нар бурхны нэг хэсэг учраас бид нар амьдрал дээр бурхан шиг бүх зүйлийг
бүтээж хийх боломжтой. Яагаад гэвэл квант талбар гэж байгаа бүх зүйл энергиээс үүсэлтэй гэж байгаа. Энэ боломжийн бүх тэр боломжууд энергийн талбар дээр бүх юм боломжтой. Тэр боломжуудыг бид нар аваад хараад хэрэгжүүлж чадсанараа энэ амьдрал дээр бүх зүйлийг манифест хийгээд бий болгох боломжтой. Тэгээ бурхан ч гэсэн биднийг амжилттай байлгахыг хүсэж байгаа. Бурхан биднийг би чамайг энэ амьдрал дээр бүтээчээд байхад чинь би юм байх ёстой, тийм байх ёстой, би хамаагүй мөнгө төгрөг хүсэж болохгүй, алдар нэр хүсэж болохгүй гэд өөртөө шалтак хийлээ залхуураад байхынхаа оронд би бурхны хүүхэд учраас бурхны хүчээр ч юм уу хорвоо ертөнц намайг дэмжиж байгаа учраас би энэ хүчээр бүх зүйлийг хийх боломжтой гэд эсэргээрээ бүртээ бүтээлч, хичээмт хий, зүтгэдэг тийм байх хэрэгтэй гэдгийг маш сайн ойлгосон. Энэ үед бид нэр өөрийнхөө хүссэн амьдралыг бий болгоод өөрийнхөө хүссэн зүйлийг манифест хийж чадхаас гадна чиний итгэдэг бурхан чинь, чиний итгэдэг бүх зүйл хорвоо ертөнц чамаар бахархан чамааг дэмжинэ. Тийм учраас зүгээр л сайн хүн бай дөө гэд өөртөө худлаа шалтак хэлж явах юм бол тэрийгээ бас зогсоогоор тэр итгэл үнэмшил чинь чамааг амжилтанд хүрэхээс хязгаарлана. Ер нь ингээд хараад байхад хүн ямар итгэл үнэмшилтэйгээсээ хамаарад юу татах нь аюу амархан байдаг. Хэрвээ чи одоо ингээ багасаа амар ядуу өссөн тэгээ танаа удмынхан чи бүгдээрээ ядуу байсан бол чамд мөнгө татах айгүй хэцүү байгаа. Жишээлбэл танай одоо ээж имэд чинь ч юм уу дандаа одоо муу эрэгтэй хүмүүстэй таарж ирсэн. Тэгээ эрэгтэй хүн өөрт нь айгүй тийм муу ханддаг байсан бол чиний хувьд ч гэсэн тиймэрхүү эрэгтэй хүнийг даалд ухамсараараа ерөнхийдөө бол татгаад байдаг. Миний хувьд дандаа өөртөө сайн ханддаг, өөрийгөө хайрлуулдаг, надад дандаа тийм princess treatment өгдөг тиймэрхүү залуучуудыг өөртөө татгаад надад айгүй амархан байд юм шиг санагддаг. Яагаад гэвэл би даалд ухамсараараа эрэгтэй хүн угаасаа л хийх ёстой гэд бодсон. Тэгээ мөн түүнээс гадна манай аав, манай ээж яг тийм хатан хаан шиг хандаад гэр бүлээ хайрлаа, спорт хийгээд тэгж өсгсөн болохоор даалд ухамсараараа л би угаасаа тийм хүн татах ёстой гэд бодсон. Хэрвээ өөр ямар нэгэн эрэгтэй хүн жоохон тийм токсик юм гаргаад ч юм уу намайг хайрлаж чадахгүй тиймэрхүү юм илэрхийлэх юм бол цаанаасаа би тэрэнд ерөөсөө attracted болоод ч юм уу хүлээж авч чадахгүй. Тийм учраас ямар даалд ухамсартай байна тэрийгээ тэр чигээр нь л өөрчлөх хэрэгтэй гэсэн үг. Магадгүй зарим хүмүүс одоо энэ сонсоход айгүй сонир сонсогдож магадгүй. Ягаад гэвэл зарим хүмүүсийн итгэл үнэмшил нь бүр ингээд бац суудсан байдаг. Зарим хүн чи одоо юу солиороод байгаа гэж хэлж магадгүй. Зарим хүмүүс чинь цаанаас нь байгаа генийг яаж өөрчлөх юм гэж хэлж магадгүй. Гэхдээ та нар бүр шинжлэх ухаан талаасаа, сүнслэг байдлаасаа зөндөө олон ном, Joy Dispenza-гийн бүр тэр чигээрээ асар том шинжлэх ухаан бүх зүйлийг ингээд батлаад харуулсан. Тэгээ хүн энэ гений мушгиралдаанда хүртэл өөрчлөлт хийж болж байгаа. Тийм учраас үнэхээр юуг л бол юуг бид нар өөрчлөөд, юуг л бол юуг бид нар бүтээн бий болгох боломжтой. Тэгээд энэ manifestation энергийн талаар бүр ярих зүйл зөндөө их байна. Тэгээ миний хувьд ч гэсэн би энэ талаар зөндөө олон суралцаад явж байгаа, суралцаар л явах болно. Тэгээ та нар намайг хоол зүйн сургалт, майндсетний сургалт явуулдгийг мэдэх байх. Гэхдээ одоо би энэ manifestation сэтгэлгээний сургалтыг ер нь оруулж ирдэм үү гэж бодож байгаа. Яг өөрийнхөө сурж байгаа зүйлээ рекордлоод тэгээ хүмүүстэй цуг бясалгал медитейшн хийгээд явдъм уу гэж бодож байгаа. Хэрвээ та нар сонирхож байх юм бол бас надаа комент үлдээгээрэй гэж хэлмээр байна. Хин хиндээ ер нь бол туслаад явуулгоё. Гэхдээ үнэхээр итгэл үнэмшлээ өөрчлснөөрөө би амьдралаа өөрчилж байгаа. Та нар ч гэсэн энэ итгэл үнэмшлээ өөрчилснөөрөө өөрийнхөө хүссэн зүйлийг амьдралдаа татаарай гэж та бүхэндээ хэлмээр байна. Тэгээ өнөөдрийн бичлэгийг үзсэнд үнэхээр их баярлалаа. Дараагийн бичлэгээр дахиад уулзлаа. Түр баяртай.